хэрэгчтэй та бүхээрээ гайхалтай өнгөрүүлж байна уу? Орон нутгийн мэдээлэл хөрөгдөг Эниус мэдээлэл хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу? Монгол Улсын онцгийн төхөн томцоо гавыг байгуулсан төр нийгмийн олон зүтгэлтэнгүүд Өрөнгай аймгаас төрөн гарсан байдаг. Үүний нэг нь Монгол Улсын анхны ерөнхий сайд Сайнынхан төгс өчрийн Намсүр юм. Тэрээр уян гүсүмд төрсөн. Тиймээс Сайнынхан Намсүргийн нэрэмжит музейг уян гүсүмд маргааш нээх гэж байна. Тус музей тавигдах түүхэн гэрэл зургууд болоод баримтат киног өнөөдөр Арвахэр хотноо дэлгэн үзүүллээ. Сайнынхан төгс өчрийн Намсүрэн Монгол Улсын анхны ерөнхий сайд гэдгээрээ төвхөнд нэрээ үлдээсэн байдаг. Халхан Сайнынхан төгс өчрийн Намсүрэн нь одоогийн Өвөрхангай аймгийн Уян Гүсүмийн нутагт 1878 онд мөндөлжээ. Намсүрэнгийн эцэг Дөвшин Цохорны төгс өчир 1896 оноос Сайнынхан болсон бөгөөд түүний нас барахад Намсүрэн угсаа залгаавч 23 жил суужээ. Монголын тусгаар тогтмол эрх чөлөөний төлөө цогтой тэмцэгч ерөнхий сайд Намсүрэн 1913 оны 10-р сарын 1-ээс анхны Түрэндээ дэлчлэлийг хаант орс улсад тэргуул явсан түүхтэй энэ түүхийг гэрчлэх гэрэл зургуудыг Монголын шинжлэх ухааны түүхийг хүрээлэн Оросын архивас гаргаавч дэлгэ харуулж байна. Эдгээр түүхэн баримтуудыг өнгөрөх оны 12-р сард нийслэлийн түүхийн музейд тавьж нийтийн хүртэл болгосон бол өнөөдөр эдгээрийг аймгийн ард иргэд үзэж сонирхох боломж бүрдсэн юм. Цаашлаа тухайн үеийн нийгмийн байдал, хүн арт, Орос, Монгол улсын харилцаа зэрэг түүхэн үйл явдлыг мөнхөлсөн эдгээр 70 гаруй гэрэл зураг баримтат киног уян гүсүмд дах Намсүрэнгийн нэрэмжит музейд байршуулах юм. Тэгэхээр өнөөдөр Өвөрхангай хотын хувьд бол тэмдэглэлийн өдөр гэж хэлж болох юм байна. Учир нь гэвэл шинжлэх ухааны академийн түүхийн хүрээлэн Оросын Холбооны улсын хэд хэдэн хотын архивас Монгол улсын анхны ерөнхий сайд Сайнынхан Өвөрхангай аймгийн овоол энэ нутгийн одоо уг гаралтай их хааны одоо удам судлалтай ийм хүний Төвхөн дурсах хувь нэмрийг илүү тодорхой болох үүднээс түүхийн баримтыг гаргаж үзсэн зохион байгуулж байгаа юм аа. Сая та бүхэн мэдж байгаа 12-р сарын 24-өөс он дуустал үндэсний түүхэн музейд энэ үзэсгэлэн болсон. За энэ үзэсгэлэн бид бас Өвөрхангай аймагтаа авч энэ үзэсгэлэн гаргаж бас хүмүүстэй хэлцүүлэх. Ялангуяа Сайнынхан аймгийн Оросын Холбооны тухайн үеийн Оросын хаант улсад айлчлал байсан үеийн одоо материалыг та бүхэнд бас үзүүлэх гэдэг үүднээс нэг талаараа за нөгөө талаасаа бид нэр 2011 оноос хойш уян гүсүмд Сайнынхан Намсүргийн музей байгуулах ажлыг хийж байгаа энэ жил ашигтанд орсон энэ музейн нэг танхимын үзмрийг бий болох үүднээс энэ арга хэмжээ зохион байгуулж байгаа юм. Би бас зориулгын ашиглан Монгол улсын хаант түүхийг баяжуулахад тэр дотроо Өвөрхангай аймгийн одоо түүхийг баяжуулахад томоохон хувийн нэр оруулж ажиллаж байгаа шинжлэх ухааны академийн түүхэн хүрээлэнгийн захирал доктор Чулуун мөн түүхийн хүрээлэнгийн сектрийн эрхлэгч доктор Үзэн Баатар нарт та бүдгийг өмнөөс дахин дахин Өвөрхангай аймгийнхаа нийт ард иргэдийн нэрийн өмнөөс хүн талархал илэрхийлье. Маргааш уян гүсүмд мөн үзэсгэлэн тэгээд бүгдлээ уян гүсүмийн одоо Намсүрэнгийн музейн үзэсгэлэнгийн хоёр танхимын нэг танхим нь бол энэ Оросын хаант улсад ажилласан түүхийн материалаа бүрдэх юм болж байгаа юм аа. Монгол Улсын анхны ерөнхий сайд Халхын Сайнынхан төгс өчрийн Намсүрэнгийн нэрэмжит музейг нээх үйл ажиллагаанд Монгол Улсын шинжлэх ухааны түүхийн хүрээлэнгийн доктор Чулуун болон Үлзий Баатар тэргүүтэй албаны хүмүүс ирсэн юм. За монголчууд ялангуяа өрөнгөшүүдийн бахарх ёстой энэ хүний түүхэн үйл хэргийн баримтыг цуглуулж нутаг орондоо байршуулж нийтийн хүртэл болгох боломжийг олгосон түүхийн ухааны доктор Чулуунд орон нутгийн удирдлагын зүгээс талархаж дурсгалын зүйл гардууллаа. Мөн түүхийн ухааны доктор Үлзий Баатар монголчууд хэмээх цахим номын нээлтээ хийж иргэдэд танилцуулсан юм а. Түүхийн мэдлэг хомс ном унших зав зай багтай залуучуудад зориулсан энэхүү сонсдог номыг өнгөрөх чон бүтээсэн байна. Монголчууд ном хуам суурсан үеэс 1990 он хүртэлх 40 цагийн түүхийг багтаачээ. Монголчууд гэсэн сонсдог ном. Монгол нотод Кунаха Хорсон үеийн хэрэг 1990 оны бүртлэх Монголын дүүний хаймдж хэрэг зэрэгтэй байв. Амарстаж гаргасан Монголын бүрэн дүүрмэд үндсэндээ дотоо юм уу гарчихсан.
Тэгээд анх удаа орон нутгад миний өвгийн өдрийг олсон өвөр хаанга нутгад би энэ хонсдог дүүг номынхаа танд цуулах нээлтийг өвөр хаанга аймаг сахилж хийж чамаа. Өвөр хаанга аймаг болвол түрүү дээр хайрхан болоо сумын дүү гартаа Тэгээд саяас нутаг хэсэг нэрдээ хайрхан болоо гэдэг бас. Тэгэхээр энэ хамтар энэ газруудаас энэ тайлбарын хамгийн нутгийн үсрээс Монголын түүх нэг холбогдсон олон тооны хүмүүс зүгээр асан. Энд учраас энэ манай монголчууд уран байхгүй энэ түүхэд бас тэргүй чигтээ яваад байдаг. Монгол улсын хэмжээнд бидний хэлээд байгаа 300 гаруй сум дотор тусгай судалгааны чиглэлтэй зөвхөн орон нутгийн судалгаа биш. Нэг хүний одоо нартар үйл ажиллагаа судлах сайн байгаль хам аймгийн мүзей гэж байгуулж байгаа нь бол Монгол анх удаа юм. Энэ бол үйлдвэр жишээ болохоос ажил. Тэгэхээр бүхэн монголчуудын түүхээ судалдаг болсон судалгаа чартартай гэдгийг ойлгодог болсон хайж үнэтэй өвөө үлдэх ёстой гэдгийг Санайхан Намсрын 1913 оны 10-р сарын 18-наас 1914 оны 1-р сарын 29-ны хүртэл 3 сар гарын хугацаанд тухайн хаант Орос улсад альчилсан. Энэ хугацаанд Монгол улсын түүхэнд үнэтэй хой нэмрийг оруулах түүхэн үйл хэрэг гэдэг бүтээсэн байдаг. Тэрээр харин орон 3 сарын хугацаанд ажиллахдаа Монгол улс бол язгуураасаа тусгаар улс нэгдсэн Монгол улс шүү гэдэг өөрийн байр сууриа тууштай хадгалж байсан гэдгийг өнөөдрийн үйл ажиллагааны үеэр онцолсон юм. Төгсөжрийн Намсрынгийн тухайн үеийн хаант Орос улсад хийсэн төрийн альчны талаарх гэрэл зургуудыг нийтэд дэлгэн үзүүлснээс гадна тухайн үеийн нөхцөл байдал түүхэн альчлын үр дүнгийн тухай сонирхолтой мэдээлэл мөн өмнө хизээч олон нийтэд илгэдэж байгаагүй ховор бичлэгийг үзүүлсэн юм. Ингээд түүхийн ухааны доктор Чулууны мэдээллийг хэзэгчлэн хүргэж байна. Орон нутгийн үйлдэлд альчсан ерд олон газар Монголын ерөнхийлөгчид альчсан тэрэгтэй мах одоо хадгалах хөргөгч Ам бодо тавьчих хөрөгчийг нэг одоо судалж Монгол аваачих одоо олон оюутнуудыг сургах, мэрэгчтэн сургах ийм одоо ажлуудыг бол эсэ одоо шинэ бид нар өнөөдөр Орос Монголын орнд махны худалдааны тухай асуудыг ярьж байгаа шүү. Тэр үед одоо аль хэдийн яригдчихсэн хөнгөн 100 шиг тухай асуудал үүсэжсэн юм байна. За харин ерөнхий сайдын одоо 3 сая гүрэн бэлзээлийн асуудал бол нэлээд эрчимтэй байсан боловч Олсод энэ мөнгийг бол гарах өөрийн хяналттай зарцуулна. Цөөн тооны бизнес зүгээр мүзүүлэн гэжэлсэн. За байж бишгээ бид нар ерөнхий сайд яаж хэлсэн бэ гэхээр ерөөсөө Олсод байгаа гадаадын эчин сайдуудтай уулзсан. Америкийн эчин сайд, Японы эчин сайд, Францын эчин сайдуудтай уулзах уулзалтыг тавьсан. Харин Олсод хориглосон. Олсод бол Монголын ерөнхий сайдын бүх айлчлалыг хянаж ирсэн. Тийм учраас уулзах авшаа гэх боломж хэцүү байсан. Гэвч завшааныг ашиглаж одоо олон удаа санал тавьсаар бол Японы Петербургтөө бас уулзчихсан гурван удаа уулзсан байдаг. Английн чи Америкийн Орохил гэж одоо олсон уулзсан эчин сайдтай уулзсан байдаг. Францын Алтын улаан бизнес бид хүнтэй одоо уулзаж хэд хэдэн одоо асуудлуудыг ярилцсан. Энэ нь юу вэ гэхээр ерөнхий сайдын хувьд тусгай тогтмолтой хөдөлшүүлэлтээс гадна бүхэл одоо эдийн засгийн санхүүгийн хувьд Монголтой хамтран ажиллах боломжийг хайж ирсэн ийм нөхцөл байгаа маа. Байдлууд нь нэлээд хүнд байсан. За, энэ үед Оросын 11 одоо сайд байсан яамны түүний 7-т нь одоо Монгол төрийн дэргүүн уулзсан байдаг. За, 7-р өдөртэй сайдтай уулзаж, дээд хурлын дарга юу Оросын дуумын одоо дуумуудыг бүгд зөвчнөр орсон. За, тэр цаатаас 2-р зургууд Оросын төр гэж Оросын дуумын дарга байсан. За, Намсрын өдөртэй сайд Оросын дуумууд айлчлаа. Тэндээс юу болсон байх вэ? Ер нь ийм програмд одоо төрийн хэмжээнд хэрэгцдэг асуудлыг хэрэгцдэг ийм програмд асуудал хэрэгтэй байна гэж бодсон юм шиг байгаа. Ингээд эренгүүд 14 оныхоо 4 сард нь одоо Гонтхан дөрөв бичиг баяа улсын дээд долгуурыг байгуулсан. Энэ дээд долгуур бол одоогийн програмдыг эхлэл мөн. Та бүхэн сайн мэдж байгаа болсон 12 сарын 29-нд Монгол улсын их хурлын дарга ерөнхий сайд Намсрынгийн зургийг улсын дээд долгуурын дарамын хуваар бол төрийн орчинд
залсан. Тэгэхээр энэ Монгол парламентд явсан хилцүүлэг ардчдын бий болох энэ ажлыг бол ерөнхий сайд эхлүүлсэн юм аа. За одоо Японы эцэг хаан одоо эргэсэн зарчил байна. Ер нь бол Япон, Америк, Франц, Герман улсууд эргэсэн. За үлдэж хоцорсны нь бол одоо нэг жишээ болгож энэ намын сангийн цагаар наадмын амьдрал очилттайгаа байгаамаа. За гэвч одоо тухайн үеийн их гүрнүүд бол Оросоос айгаад хазгаад бол монголчууд ер нь хариу өгөөч чадаагүй. Эхлээд нь одоо хүнд нөхцөл байсан. Гэвч нэг асуудлыг бол Монголын ерөнхийлөгч айж шийдэж чадсан. Бээжингийн 13 оны гэрээ бол хүчингүй. За энэ гэрээг яаж шийдгийг вэ гэхээр Орос, Монгол хятад гурвуудаа нийлж байгаа нийлсэн хэвээр гэдэг. Практик гэрээний эхлэлийг бол энэ үе тавилдсан. Өөрөөр хэл Монголын байр суурийг заавал тэнд оруулж өөрсдөө одоо хилцэх юм эхийг бол авсан юм аа. Энэ бол Монгол улсын ерөнхий сайдын хүндлэн байсан нөхцөлөөс олж суулсан одоо зүйл байсан. За тухайн үеийн Оросын хэвлэлүүд бол дэлхийн хэвлэлүүд бол бичижсэн. Оросуудын Петербург хэрхэн жүжиглэж байгааг Монголын ерөнхий сайд ажиглан харж байна гэж бичижсэн. Өөрөөр хэлбэл Оросууд бол үнэхээр жүжиглсэн. Монголын ерөнхий сайд бол үнэхээр гар нухарсан. За гэвч одоо хизээ шантраагүй байгаа бүхэл боломжинд бол Монголын ерөнхий сайд уулзах нэг өдөр алдахгүйгээр одоо уулзалтууд хийж ирсэн. Бүх уулзалтыг бол одоо уулзалтаа хийхээс өмнө айхгүй өөрийнхөө байр суурийг хадгалж Монгол бол язгуураас туслах болсон юм шүү. Тийм учраас одоо бид нар бол нэгдсэн Монгол улсаа байгуул гэдгийг хэлж ирсэн. За ингээд тохиолын хэвлэлүүдээр гарч ирсэн мэдээлүүдийг одоо харж байгаа. Одоо бидний мэдгэж байгаагаар бол энэ 2-3 сарын эхлэн Орос том улс том одоо янз бүрийн мэдээлэл гарна. Тэгэхэд ерөнхий сайдын айлчлалын тухай 30 орчим одоо мэдээ гарсан байна. Энэ айлчлалын тухай. За энэ гараад очих бодлоо одоо Монголын ерөнхий сайдын нэг удаагийн уулзалтын дараа одоо хүлээн авалтын дараа одоо зураг. За би бол ерөнхий сайдын энэ бүтээлийг энэ холбоотой материалуудыг зургуулахын тулд энэ түүгийн архив, Петербургийн архив, Московын архив болоод ажиллахын зэрэгцээ ерөнхий сайдын уулзалтууд болсон газрууд, дээрээс нь одоо энэ ерөнхий сайдын өөр ихэнх буудлаж байсан грант зарчлал бодлол 2 удаа орсон. Грант зарчлал бодлын буудлын эзэнд одоо ерөнхий сайд манай энэ үйл хэрэгт маш их тусалдаа гэж хэлж нэг эрдний очир олон шагнасан байх. За энэ тухай бол дээр үсгэн дээр байгаа. За энэ бол ерөнхий сайд одоо олсон яваад өөрийнхөө өдөр тутмын үйл тэмдэглэлээ үлдсэн. Гэхдээ миний саяны ярьсан зүйлүүд бол энэ тэмдэглэл дотор байхгүй зүйлүүдийг тодруулж байгаа. Өдөр хонгийн бол тодруулсан ийм зүйлүүд байгаа. За дараа. За ингээд энэ ерөнхий сайдын одоо өөрийнх нь нэрийн хуудас байна хамгийн дээд нь. Тэр үед бол нэрийн хуудас яаж өгдөг байсан бэ гэвэл хатгийн дээр тавьж өгдөг байсан. За тэр доотлих нь бол эрдний очир одонгор шагналсан тэр тамхтай бол өөрийнх нь хуудас. За тэр цаатын цагаан бол ерөнхий сайдын гадаадын улсуудтай харилцаж байсан албан балаг. Дараа хамгийн ард нь намын сангийн өөрийн гаруйсаа зурсан ийм балаг байгаамаа. Тэр бол бүгд бас шинэ бас ирж байгаа. Тэр нэрийн хуудас нь Польшийн архивас олсон. За дараа. За ингээд айлчид бол ерөнхийдөө бага хэмжээний зээл зэрэг зэвсгийн тусламж. За гурван улсын хэлцээ хийгээр одоо тогтсон гэсэн нэг асуудыг бол үргэлж хийж чадаагүй. Тэрний үүгээр тэгэхээр Монголоос олсон элчин сан асуудлыг бол ерс эсрэг үүдсэн асуудал. За тэгэхээр ерөнхий сайд бол Богдантай харилцаж байгаа. Цэрин Даржог бол Оросд үйлдвэрийн газруудтай танилцсанаа гэж хэлээд харилцаад гэж одоо Богданы засгийн газраас хэлсэн. А тэгт нь бол намын сүм хэлсэн байгаа. Тэгэж Хулгаан одоо байдлаар бол ийм асуудал хийж болохгүй гэж. Өөрөөр хэлбэл төрийн ёсны ажлыг бол ёсын ёмыг бол тэр маш нарийн бол тооцож байсан. Тийм учраас одоо ерөнхий сайдын хувьд бол заавал албан ёсны зөвшөөрөлтэйг суух ёстой гэж үзэж байсан юм аа. Ингээд ерөнхий сайд болохтаа бол юунд эрхүүд дайрсан, эрхүүд яг тэр үед тав хүнсаа мэдж байгаа нь 20 Монгол хүн сурч байсан. Чаа болсон эдгээр зурлаж байсан. Тэр Монгол хүмүүсд бол маш их одоо харамж тавьж тэр багш нартай нь одоо уулзж, багш нарыг нь одоо талархаж, эрдний очир одон өгч, тэр хүмүүсд бол 15 15 өрөөгөл одоо шагнаж, тэр үе 15 бол их мөнгө.
Ингээд одоо ирээдүйд Монгол улсын та одоо их зүйн бүтээгэрээ гэдэг юуроо дайлаад явж ийсэн. За түүний одоо хүү авдийн гэр гэж энэ өргөнөл хүү гэж яддаг. Тэвэ үүний өмнө бол хоёр максар хотон бол хоёр хүү гаргаад бүтээгөө. Ингээд одоо 1900-аад оны их үед одоо энэ хүү хөргөж авсан ба бай. За энэ айлчлаас буцаж ирээд бол дараа жил максар хотон нэг хүү гаргасан. Тэр бол бацг таа уу сайн мэдж байгаа. За энэ авдийн гэр бол божим 20-аад оны их үед одоо лахс нам үзгээр яваад эргэж ирээ үү гэж хэлдэг. За зарим нь бол нутгийн настайчууд намын зөвлөлд одоо мэддэг байсан хүмүүс бол ер нь ирүүлээг үгэж үздэг. За бацг бол 29 он нас орсон. За бацар автан бол намын зөвлөлд 19 он нас орсны дараа бол жирийн малчны амьдралаар амьдарч байсан. 20-аад оны үеэс эхлээд фил гэдэг удаа хөрөнгө оруулж пиотлийн ихнэр гэдгээр бол нэлээд хавчигдж байсан. Ингээд 30-аад оны их үед бол Улаанбаатарт очиж одоо цагаан хаарын тодгоор орон бол сууж исэн. Ширэн дэвгэл урсамжинд бол их сонир байдаг 1941 онд эргүү сургууль төгсөл эрдэнэ маарч явсан нэг хүнтэй уулзах бай уулсан гэдэг. Тэгээд уулзсан хүн нь бол Макс Ахтан байсан. Тэгээд Макс Ахтанаас бол дурсан жиг авуулсан гэж үздэг. Харин Ростен дээр дурсан жиг өгөөд авахгүй байгаа. Тэгээд Макс Ахтан бол 80-аад нас хүртэл зөв 50-аад он хүртэл бол Улаанбаатарт байж байгаа таар болсоо. Ингээд Монгол Улсын ерөнхий сайдын одоо Аргуусны одоо айлчлал болоод 2 сар 3 сар гамаа одоо хугацаанд явагдаж өндөрлсөн. За энэ айлчлалтай холбоотой зөв тавхан гаргасан асар олон одоо үндсэн гин одоо 100-аар материалаас сонгож авсан гэрэл зургууд, тухайн үеийн одоо баримтчин материалууд одоо тэр байгаа зүйлсийг нь хадгалах зүйлс байгаа зүйлүүдийг бол бид нэр одоо ачсан байгаа. За энэ бол улаан бүгдээр одоо Монгол улсын ерөнхий сайд намын сүм одоо өөрийнхөө ардийн гэрлийн хамт байж байгаа. За яг энэ бид нар цаашдын зочд байгаа намын гэрлийн цаанд зочд байгаа. Энэ юм бол Коростовиц байгаа. За энэ бол ардийн гэрэл. За та бүхэн харж байгаа бол их сэрэглэн хүү байна гэж тэр үед хэлсэн байдаг. За улаан бүгдээр бол айлчилж энэ сарын 9-ний бичлэг. За тухайн үеийн уурын гэрэлтэй одоо танилцж өөрөөр хэлбэл одоогоор инновацтай танилцж байгаа байдаг. За та бүхэн харж байгаа энэ Коростовиц намын хоёрын хооронд бол орчуулагчгүй яриа гэж явагдаж байгаа. Тэгээд энэ бол ямар ч орчуулагч байхгүй цэвэр үлдсэн байсан. Тэгээд ард түмний дотор бол яа байдаг намын сүм бол базаргийн орос хэлтэй байсан гэж үздэг. Тэгээд тэрийг бол би үнэхээр байсан юм байна гэж харагдахаа ийм бичлэг байгаамаа. Одоо юм тэгээд бичлэг бол сая ерөнхий сайдын юу одоо энэ ерөнхий сайдын айлчлал бол 12 сарын 24-өөс хийсэн үзэгдлэр анх удаага дэлгэгдсэн. За түүний бол одоо өөрийнх нь үзэгдэх нь болдог энэ хүний одоо алдрыг хөнгөжүүлж байгаа энэ өвөрөнга аймагт та бүхэнд одоо бүрэн хариуцуулж өгье гэж миний би шийдэж авчихсан. Энэ одоо яг нэг нь Левадийн орны намын сөрөг ачиж байгаа хүнд таруул. Сэрэг. За одоо энэ эдийн төрлөөр бол намын сөрөг сууж байгаа харж байгаас тэр тусаа үүтэй хоёр бүлэгсэн. Маш одоо ясуул төрлөөр Монголын энэ хоёр төрлөөр бол удаа явж байгаа. За гурав дахь төр нь бол чимэг гонавэс, тэгээд дөрөв дэх нь бол зэрин дэрч одоо явж байгаа. За энэ яг Левадийн ордны үүд энэ бол гайхалтай ордон одоо болчих. Одоо энэ музей энэ үстэй байдаг хааны ордон. За яг юм гэдэг нь одоо уулзалтаас гарч ирнэ одоо. За тэр уулзалтаас гарч ирээд одоо өөрийн суулгаж ирж байгаа. Ингээд энэ бол 1913 оны 11 сарын 15-ны бичлэг. Аа. За ингээд талархам зүтгэлээ одоо сайн хамгаалалттай зэрэгтэй ингээд үргэлжлээ. Өнөөдөр за энэ юм удаа үсэр сууж байгаа. За энэ юм жимд оноо байс. Намын сүм юм тийс айдын багш. Намын багш. За ба. За одоо зэрэн дэрж байгаа. Ингээд суулгаад. За энэ хааны ордны одоо Монголчууд их санаа энэ одоо нөгөө усан онцсон дээр
그림 하나 따라서 그 주제가 이 미호가 자 지금부터는 남성님께서 오다 젠더주가 그 사실은 너도 억지 이렇게 살지 함께 살 저거 저거 너도 내린 지금 사실 이 몸을 갖다 그림 됐어 나 그림으로 봐도 오늘 밤에 봐도 누구 기니 같은 애들이 뭐 낫죠 자 이는 미치다 보다 너무 믿어지 아 박사 박사 우주 제스 다른 두루 지금 미치다 보다 낫다 이들이 무슨 오래 못 들었어 제가 또 허름 못다 보고 다니지 여수도 좀 내리지 믿지 말지 Үзэгч та бүхэн мэдээлэл хүргэлээ үргэлжлүүлээд та бүхэн манай усуд болоо дэлхийн усрагнууд болж байгаа сонирхолтой үйл явдлын мэдээлэл хүргэдэг интернет мэдээ хулгавч үзнэ.